スとしての一面というか、仕事のただのただ一緒に作る中から、もう一年かかしていて、年で終わってたら、ちょっとあまり甘くて、年の中です。年の中についてですね、すぐ倒すと、コンテストしてみつめて、あとは、あかんしたんちゅう、どうほかのほうちゅう、一緒に生活してもらったら、なんか、ずっと好きに。あ、ほいとは、今の感じのバトルだったら、ほったら、バトルって言うて、今ったら、ほったら、そっくりしてもらったら、あ、ねえ、コンテストプツクホスター、нийгэмд мэдүүл зүгээх хөстөө энэ өргөн хүрээнд асуудлаа гэдэг сая бүхнээ харж бүхнээ харж тодорхойлж хэллээ. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр бүлэглэлийн салбарт ажиллаж байгаа хүмүүсийн асуудал өссөн учраас тасгийн зөвлөлт авах хэмжээндээ ингэж анхаарал татаж байгаа зүйл бол хэсэг шиг жирийн мэдээлэл нь бол жирийн одоо шинжилгээний хүмүүсүүд бол одоо энэ бол маш том юм байна. Энэ бүхний зөрчлөө гэдэг нь хэллээ шүү. Тэгэхээр энэ өөрөө энтротерий бүхий цолхоо байна. Энэ бүхий цолхоо бол одоо бидний харамсалтай салхан зэрэгтүүлэх юм. Ахлахсан бол ашиглаж байгаа гэдэг харуулж байгаа учраас бид илүү өргөн утгаар ингэж контрастаар зодж байна. Сая Батхойг уулчин сая мандас таарсан санзарсан бах манай дэвшин хүчтэй бүхий бол мэдээж ингэ суулчин өнөөдрийн практик бол мэдээж ингэ суулчин дуудсан тохиолдолд мэдээллийг сурчиг хамгаалах тогтолцоо байхгүй, мэдээллийг сурчиг дуудсан тохиолдолд мэдээлэл өгөгч болгодог сэтгүүлч маань хуулаа амттай шийдвэрлэдэг. Өөрөөр хэлэх юм бол сэтгүүлчдэр энергийн мэдээллийг хангах гэж тэр нэрнээс мэдээлэл авсан амжуулсныхаа төлөө одоо ингэж мэдээллийн ажиллагааг үзүүлэхээ төлөө шийдэл үүсгэдэг ийм буруу тогтолцоо байна гэдэг үг хэллээ. Ийм бүгд өөрөөр хэлбэл үнэхээр энэ бүгд гэсэн чинь ялангуяа манаас асуух асуудалтай юм уу анхаарал татсан бодлоо байж үүсэж байгаа гэж бол тод үлэрхийн жишээ маань юм уу гэж бид хөөс төрчийн хэшээс гадна ерөөсөө мэдлийн эрдэг гэдэг хэрэгтэй хамгаалах асуудлыг зохицоор нь төлс боловсронгуулах асуудал гэсэн бодлын чинь ийм жишээг үзэж байгаа.